Сайн байна гэж энэ удаагийн сэдв бол стандарт сэдв биш. Гэхдээ энэ бичлэг маань нэгийг бодогдуулсан сурамжтай бичлэг болно гэж найдаж байна. Энэ аимшигт үйл явдал бол жил орчмын өмнө Оросын албаны улсын Хабаровск хотод болсон. Оросын паверын болон бодибилдингийн тамирчин Бааранд толимог тулааны спортоор хичээлдэг байсан Азербайджан залуутай ам зүрж улмаар зодтолдож нэгнээ хороолсон харамсалтай хэрэг гарсан. Паверын тамирчин нь бол Андрей Драчов гээд пауэрлифтингийн дэлхийн аварга мөн бодибилдингээр хичээлдэг байсан залуу. 120 орчим килограмм жинтэй, нэлээд өндөр биерхүү залуу байсан. Найз нөхдийнх нь яриагаар бол нэлээд даруухан хүнтэй тийм амархан мууддгүй залуу байсан гэж ярьцгаадаг. Харин холимог толгойноор хичээлдэг байсан залууг нь Анаар гэдэг байсан. Ямар нэгэн тэмцээн уралдаанд оролцдоггүй, спортын цол хэрэгэн байхгүй, ер нь бол сонирхогч гэсэн үг. За энэ хоёр спортоор хичээлдэг залуус маань юун суулж муудалцсан бэ гэхээр баарын дотор хоорондоо мөргөлдсөн байдаг. За тэр үед нь Анаар чиний том булчин хамаагүй, гол нь ажиллах чадвар гэж хэлж эхэлсэн гэдэг. Тэр өдөр Анаар Андреийг бүр отож үдсээр байгаа зодтолсон байдаг. Энэ хоёр хэд зодтолсны эцэст Анаар Драчовыг өшөглөж ухаан алдуулсан. Ингээд ухаан алдаад унсны дараа нэмж цохиж бүр гүйцээсэн байдаг. Энэ хэрэг тухайн үед Орос даяар маш их шуугиан тарьсан. Бүтэн жил шүүх хурал явагдсны эцэст хэдхэн оны өмнө Анаарт 18 жилийн хорих ял өгсөн байна. За энэ бичлэгийг хийсэн шалтгаан нь бол манай Монгол орнч гэсэн энэ зодон цохоо маш их гардаг учраас залуус маань хараад сургамж аваасаа гэж бодсон. Том булчинтай байна гэдэг сайн зодтолно гэсэн үг биш. Харин тулааны урлагаар хичээлдэг залуус маань өөрийн чадвараа бусдын дээр гарахад ашиглана гэдэг бол маш буруу зүйлээ. Тэр тусмаа унтсан байгаа хүнийг нэмж зодно гэдэг аллах хийж байна л гэсэн үг. Мөн согтууны ганцхан цохиж унгаагаад алчсан тохиолдлуудын тухай та бүхэн зөндөө сонсч ирсэн байх. Согтуу хүн цохилт их амархан оруулцдаг. Тэгээд зэм тийм үү хатуу гадаргуу дээр маш хүчтэй савж унснаар тархинд нь цус харвчдаг. Анаарын хувьд бол өөрийгөө бусдад харуулж илүү мундаг гэдгээ мэдрүүлэх гэсэн хүсэл мөн архины халуунаас олж ийм хэрэг үйлцчихсэн. Ингээд нэг нь шоронд, нөгөөх нь шороонд оржээ. Хэрвээ Драчов баг зэрэгч болтугай тулааны спорт, самбо, жуудагаар хичээлж байсан бол ийм зүйл болохгүй байсан гэж бодож байна. Бичлэгээс нь харахад ямар ч өрөлтгөө зогсож исэн, мөн барилдах чадваргүй нь харагдсан. Самбо, жудо, боксер хичээлдэг байсан хүний техник болон чадвар нь насан туршид нь мартагддаггүй учраас эдгээр төрлийн спортоор хичээлсэн хүн насан туршдаа бие хамгаалах урлаг эзэмшнэ гэсэн үг. Ийм болохоор өснөр насныхандаа төмөр өрөхөөс өмнө эдгээр төрлийн спортоор хичээлэх хэрэгтэй гэж зөвлөд юм аа. Энэ Анаар шиг зүгээр байхад өдөж зодон цохоо хийх гэдэг төрлийн хүмүүс амьдрал дээр маш их таарлддаг. Дугаа байж дээрлэхүүлэх үү, нэг бол тэр доор нь хариуг нь байх ёстой юу? Ийм төрлийн хүмүүстэй ер нь яаж харьцах ёстой? Энэ тухай комент үлдээгээрэй. Мөн энэ сэдв хэрэгтэй санагдсан бол лайк, subscribe хийхээ битгий мартаарай.